Амьсгалын үзэгчтэй Eagle-ийн Entertainment мэдээллийн шоу хөтөлбөрийн энэ удаагийн дугаар эхэлж байна. Ингээд та бүхэнд ихний мэдээллийг танилцуулъя. Sweet Emotion хамтлагийнхан энэ сарын 13-ны өдөрт зүрхэн аялалгыг мэдрүүлэх гэж байна. За тус шоуны онцлог нь та бидний сэтгэл хөдлөсөн 40-50 60-ад оны үеийн хит дуунуудыг нэг дор ишиглүүлэн Best Tyler хувцсны шилдэг шоу үзүүлбэрийг үзүүлэх нэ. Зүрхэн аялалгын шоуны аялалгыг за шоуны загварууд бол Монголын шилдэг топ модельуд болох Hot Girl, Уран Цэцэг, Ундрах Цэрэг 10 гаруй удаа модель тайснаа амжилтлах юм байна. За мөн шоуны хамгийн одоо чухал хэсэг болсон хөгжмийн найруулгыг хөгжмийн зохиолч Чимбат үлгэртэж байгаа юм байна. Энэ жилийн эхлэн сар бүр киноны ашиг орлогыг мэдээлж харуулжээ. Sweet Emotion хамтлагийнхан хайрын баяраар 40-50 60-ад оны үеийн хит дуунуудыг нэг дор ихшиглүүлнэ. Холливуудын нэрчүүлэгч Johnny Depp, найз бүсгүй Amber Heard тэгэн хувийн арал дээрээ хүрмэ хийснийг аль биеснийг сурулж мэдээллээ. Нэр төвчин Beyoncé Knowles хүмүүст хүнсэндээ цагаан хол түлхүү хэрэглэж байхыг уриалжээ. Шудрагуулсалтын хэрэглэгчийн төлөө газар 2013 оны 4-р сараас эхлэн Монголын киноны ашиг орлогын тухай мэдээллийг 7 хоног бүр олон нийтэд мэдээлж байхаар болсон. За тэгвэл энэ жилээс эхлэн сар бүр мэдээлж харуул тогтсон байна. За өнгөрсөн сард Монголын кино театрын дэлгэснээ гарсан эхний 10 киног та бүхэнд одоо танилцуулъя. За тэгэхээр 10-р эрэнд бол 19 саяын орлогоор бол Хүүхэлдэй аймшигт кино орсон байна. За энэ хүү уран бүтээлд бол жүжигчин, залуу жүжигчин мөнх соёл бол тоглосон байгаа. За нээлттэй хийгээд бол удаагүй байгаа 1 сарын 22-ны өдөр бол нээлттэй хийсэн байгаа. За харин 9-р эрэнд бол Монголын соёлын төрөний ажилтан жүжигчин Ундрамагийн найруулсан Tutu кино бол 67 саяын орлогоор орсон байна. За Tutu киноны нэрний хувьд бол одоо балетийн дэргүр хормог Tutu хэмээн нэрлдэг учраас энэ хүү нэрлсэн байгаа юм. За харин 8-р ойронд бол Амьдрал нулимсан дургуу кино бол орсон байна. За Амьдрал нулимсан дургуу кино бол өнгөрсөн онд нээлттэй хийсэн байгаа. За харин 7-р ойронд бол 29 саяын орлогоор саарл хүн орсон байна. За залуу жүжигчдийн тоглосон кино бол энхүү бас Hollywood Box Office-ийн 7-р ойронд бол орсон байна. Харин 6-р ойронд бол зүрх зогсохгүй хэмээх кино орсон байгаа. За энэ уран бүтээлд бол хип-хоп одоо уран бүтээлчүүд хамтлаг дуу шиг тоглосон гэдгээр бол их онцлогтой уран бүтээл байгаа. За 43 саяын орлогыг бол энхүү олсон байна. За үргэлжлүүлэн та бүхэнд эхний 5 кино бүтээлийг танилцуулж байна. За энхүү 5 кино бүтээлд бол дан одоо эхний дөрөвт нь бол инедмийн төрөл жанрын кино багтсан байгаа юм аа. Нара Аяда тэр чадё. Өнгөрсөн сарын эхний 7 хоногт 150 саяын ашиг орлого олсон Тахадэгч Инэдмийн 3 сахны кино 1-р сард нийтдээ 499 сая төгрөгийн ашиг олж шинээр гарч байгаа кинонуудын тэргүүн байранд чагслаа. Гэр бүлийн газ жаргалд мөнгө чухлуу, үр хөвгөт чухлуу гэдгийг хөнгөн Инэдтэй хослуулан харуулсан тус бүтээл өнгөрсөн сард үзэгчдийн дунд эрэлттэй байлаа. Харин Жигсаалтын 2-р байранд Go Adventure Studio-ийн захирал Галоэрийн ээлж дуран бүтээл тусгай ажиллагаа Инэдмийн 3 сахны кино оржээ. Тус бүтээлийн хувьд өнгөрсөн сард 304 сая төгрөгийн ашиг олжээ. Баяр Цэнгэл жаргал наадам гэх 3 залуу тэд үйл дүрт нэвтрэн орсноор киноны үйл явдал өрнөдөг юм а. Мөн Чагсаалтын 3-р байранд ТВ хөтөл хамтлагийн 4-р дэлгэцийн бүтээл Оморын эрэлт адал явдал Инэдмийн 3 сахны кино орсон байна. Оморын эрэлт Hollywood Box Office-оос 269 саяын орлого олжээ. Бүх насны хүнд зориулсан тус бүтээлийн зураг авалтын 40% бүгд найрамдах Солонгос улсад авсан байна. Солонгос улсад авсан зураг авалт нь аль биесний зөвшөөрөлтөөр хийгдсэнээр онцлог хөтөлс юм а. Харин 4-р байранд Emerald Man Production, Born Film Studio бүтээл Code Inedmin кино өнгөрсөн сард 78 саяын ашиг орлого олсноор чагслаа. Нэг зорилгод нэгдсэн 3 залуугийн аль явдлын талаар үйлэх тус бүтээлийг залуу уран бүтээлчд хамтран бүтээсэн. Харин дуучин жүжигчин Лавгагийн өөрөө кино цохилон бичиж продюсер анажилсан нухар гудамж Монголын өрн сахны кино Жигсаалтын 5-р байранд 47 саяын ашиг орлого олсноор орлоо. Кинонд хүн хүний харилцаа, эрх мэдэлтэнгүүдийн бодлого шийдвэр өнгөмөгнөөс үүдэж нийгмийн салбар бүрт асуудал, саад бэрхшээл үүсч мухардалд ордгийг мухар гудамж кино харуулдаг юм аа. Одоо ч хүүхнээс болоод зүурдаа бажиж бол ээж чинь хэд наслах бол. Маргааш Монголын кино урлагийн дэлгэцнээ дахин шинэ бүтээл нэлтгэх гэж байна. Энэ бол бодит амьдралаас сэтгэлэн бүтээгдсэн хамтран амьдрах кино юм. Тэгвэл дараагийн хэсэгт киноны уран бүтээлчтэй ярилцах болно.
Шондертанд мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. За бид та бүхэн дөнгөж сая бол 1-р сарын бокс офис Малливуд одоо бокс офисын мэдээллийг хүргэсэн байгаа. За манай студиуд зочид хүрэлцэн ирсэн байна. За энэ сарын 6 буюу маргааш нээлттэй хийх гэж байгаа хамтран амьдрагч киноны уран бүтээлч болох Монголын гаяч жүжигч, продюсер хөрөлгөө ах хүрэлцэн ирсэн байна. За мөн одоо жүжигч Цингэл хүрэлцэн ирсэн байна. Та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Бас та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд Игэл телевизэд үзэж байгаа бүх үзэгчдэд бас энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр сайн кино гэдэг бол зохиол бас дахин зохиол гэдэг зохиолын тухай бас яриага эхлүүлээ. Киноны одоо трейлерээс харахад бодит амьдралаас одоо сэтгэлсэн хэмээн тусгсан байсан шүү дээ. Тий. Ер нь бол яг олон зохиол дундаас энийг би сонгож аваад тэгээд ямар ч хэвчээн сайн кино болно гэдэг итгэл төгс одоо найдвартайгаар энэ киног хийхээр болоод одоо энэ жүжигчин цэнгэлээс эхлээд одоо баг үрдүүлж эхлээд одоо ямар ч хэвчээн кино маань бэлэн боллоо. Маргааш Тэнгис өргөө соён биен дэлгэцнээ үзэгчтэйгээ уулзнаа. Бодит амьдралаас сэтгүүлсэн учраас мэдээж одоо хүний амьдралыг гаргаж байгаа. Яг зохиолч маань бас өөрөө зөвшөөрснө та албан ёсны зөвшөөрөл авсан болов уу? Тий, авсан. Тэр зохиолч нь бол өөрөө зохиолоо бичиж өгсөн. Тэгээд яг албан ёсоор зөвшөөрөл аваад тэр зохиолч нь өөрөө зохиолоо бичиж өгөөд тэг яг юу нь бас тэрийг өөрчлөх шаардлагатай шүү дээ. Яг хүний амьдралыг яг тэр чигээр нь хуулж үзүүлэх бас боломжгүй шүү дээ. Тийм болохоор бид нар бас тодорхой хэмжээний бас уран сайхны дүр нэмэх, тийм ээ? Бас дүр хасахч байд юм уу? Ян зүрийн байдлаар кино зохиол болгоод тэгэл киного эхэлсэн дээ. Хамтран амьдрагч кинонд жүжигчин Дүлгөн болон Цингэл хоёр бол Игчтүү хоёрын дүрийг бүтээсэн байгаа. Тэгэхээр залуу хүмүүс мэдээж хамтарч ажиллаж байгаа учраас ойлголцол их чухал агаа болоо гэж бодож байна. Хэрсэн Игчтүүс бол чадсан бол Юурын нэгчтөөс гэхээсээ илүү маш сайн найзууд болсон. Тэгэхээр манай Дүлгөн бол өөрөө хөөрхөн ааштай, хүнтэй их нийцтэй, нийтч. Тийм болохоор одоо хамтарч ажиллахад алив уран бүтээлийг цугтаа хийхэд одоо жишээлбэл дүр дээрээ ч гэсэн Дүлгөнөө чи юу гэж бодож байна? Би ингэвэл яах вэ гэж асуухад өө тэлгүй байдын цэнгэлээ чи гэж хингчих гээл надад айгуу гоё зөвлөөд их тийм сайхан найзууд болсон. Хөрлөх тэгэхээр киноны одоо баг бүрэлдэхүүнийг манай үзэгчтэй танилцуулаач. Жүжигчдийн сонгон шалгалтыг хэрхэн явуулсан бэ? Аа яг ер нь бол олон жүжигчдийн дундаас л энэ Дүлгөн Цингэл хоёр бол бас насаарч тий царай зүсээрч ойролцоо ихч болж болохоор харагдаад энэ хоёрыг сонгосон. А гэтэл бас энэ хоёрын ээж гэж нэг хүн байгаа. Ээж нь одоо хэнийг авах вэ гэж манай ундрмаа яг энэ гуравчийг бас их адилхан юм билээ шүү дээ. Ер нь бол их төстэй. Тэгээд ундрмааг авсан. Тэгээд дараа нь ингээд харж байхад бол яг л их зөв сонгосон юм шиг л надад бодогдоод байгаа юм тийм үү Цингэлээ? Би буруу ярьж байна уу? Одоо тийм л бах та. Тэгээд яг уу наад гол дүрийн эрэгтэйг бол бас нэлээ олон жүжигчдийн дундаас сонгож байгаад Батулга гэдэг залуу, Батук гэдэг залууг сонгож авсан. Тэгээд тэр маань ч бас их ачтайхан энэ дүрд их наалдсан. Аа тэгээд бас суушийн нэг оюутан байгаа тий. Гих мичлэн гэдэг. Тэгээд ер нь бол энэ кинонд яг уу ер нь төрөл нь бол яг эмгэнэлт инээдмийн төрлөөр хийгдсэн кино. А энд бол одоо энэ цагийн энэ цаг үеийн болон бас одоо залуу үеийн их гоё нүүр царай болсон жүжигчд ер нь олон жүжигчд оролцсон. Энэ дмийн жүжигчд ер нь олон жүжигчд оролцсон доо. Жүжигчдийн багд бол их сэтгэл хангалуун байгаа. Арын альбанд ажиллаж байгаа хүмүүс өөр. Оо тийм шүү дээ. Ер нь бол альва кино уран бүтээлд ингээд яг уу одоо энэ жүжигчд одоо найруулагчд операторууд тийм ээ одоо зураач гэдэг ч юм уран бүтээлчд бол одоо алдар нэрийг авч одоо олны өмнө гайхуулж яддаг өөрөөсөө бид ийм кино хийсэн гэдэг. Гэтэл яг арын албанд ажилласан залуучууд арын албанд ажилласан улсууд бол тэнд алдар нэрийг хүртдэг. Би тэд нарт маш их баярлсан. Энэ кинонд ажиллахад бол одоо нойр хоол гүйцэтгсэн тэр арын албаны залуучуудаа их баярлснаа бас энэ Игэл телевизийн цэнхэр дэлгэцээр дамжуулж илэрхийлье. Хамгийн гол нөгөө нэг харагдчих байгаа хүмүүс нь одоо хүмүүс бол киног бол тэ зөвхөн одоо жүжигчд найруулагч продюсер одоо тэр зураглаачаар ойлгоод байдаг бол ардталт нь одоо тэр болгоныг зохицуулж байгаа нүүр хуургач байна. Тэр туслах ажилчид байна. Юурээс тэднэргүйгээр бол кино бол яагаад ч бүтэх боломжгүй л тэ. Жүжигчин Цингэлийн хувьд одоо хэсэг хугацаанд уран бүтээлээ цэсэрлээд бас хамтран амьдрагч кинонд тоглосон байгаа. Үзэгчдийн дундаас нэлээд хүлээлт үүсгээд байгаа гэж бодож байна. Залуу хүний үед тэр дундаа одоо жүжигчин хүний үед бол мэдээж маш олон кино санал ирдэг баг. Энэ дундаас яагаад бас онцож хамтран амьдрагч киног тоглосон хорвсон бэ? Аха би ер нь кино тоглоагүй 5 жил гар хугацаа өнгөрсөн байна. А тэгээд энэ 5 жилийн хугацаанд бол мэдээж олон саналуд ирсэн. Тэр болгонд татгалзаал яваадсан л та. Тэгээд хүрлээх маань над руу ярахад бол би зүгээр дуу нэгтгээр зөвшөөрсөн. Яагаад тэгэхээр би хүрлээхээ маш сайн мэднэ. Бид хоёр олон юм дээр хамтарч ажиллаж исэн. Одоо жишээлбэл боолын гэрээ байна, гоёлын дашин зөв байна. Хоёулаа маш амжилттай болсон уран бүтээлүүд. Тэгээд хүрлээх маань маш сайн продюсер юу их юм маш сайн мэддэг. Тийм болохоор би ямар ч санаа зовх зүйлгүйгээр
асуудалгүй хүлээхээ хоёулаа хамтраад ажиллая гэж зөвшөөрсөн байгаа. Тийм болохоор сонгосон. Киноны трейлер дээрээс ингээд харж байхад бас гэр шатж байгаа юм уу? Сцен гарч ирсэн. Ер нь хүнд зураг авалт хэр олон байсан бол? Ер нь бол яг тэ хүнд зураг байна. Байлгүй яг хөө. Тэгээд энэ гэр шатна гэдэг чинь яг зүгээр сонирхолж ярихад бол Монгол гэр бол их амархан хурдан шатдсан юм байлээ. Бид нэр ингэж маш их бэлтгэлийг маш сайн бэлтгэж байгаа л тэгэл яг мотор гэхэд бол нэг Монгол гэр бол энэ гэр бол нэг 3 минут хэдэн секунд мэтэл шатдсан юм байлээ, тийм ээ. Зүгээр дүрлзэл алхчих. Тэгэл алхчих байдаг. Тэр одоо хүнд үед хүнд зураг авалтын үед бас жүжигчүү хүнээс ур чадвар гарч байгаа. Энэ тухай бас яриач хэрэгцээс анх удаагаас юм үзэгдэл тоглосон уу? Тий, анх удаагаас юм үзэгдэл тоглосон. Тэгээд өмнө ерөөсөө нөгөө мэдээгээр л гэр шатлаа, тийм шатлаа гэж сонсч байсан болохоос хизээч хажууд нь байж үзээгүйсэн. Тэг яг хажууд нь байхаар үнэхээр амар юм бэл. Тэр нэрээ тэндээс юу ч үлдэхгүй нь үнэн л юм бэлээ тий. Үлдэхгүй. Хаал гэдэг чинь үнэхээр амар юм бэлээ. Ингээл дүрлзэл ерөөсөө нэг 3 минут 4 минут хүрээгүй дээ. Тэг яг нөгөө нэг тухайн яг ситуацтай нөгөө 3-4 минут болж байгаа учраас яг тэр хугацаанд нөгөө нэг өөрсдийнхөө тэр ойлж байгаа тэр эмоц гарах хэрэгтэй болно. Тэгэхээр өөрсдөд нөгөө жүжигчдүүнээс амар ингээ хурдан урт хөдлөх, хурдан одоо тэр хувирах юм шаардлагатай байгаа байхгүй юу? Тэгээ тийм. Кино бүтэхэд бас маш их хэмжээний одоо зардал мөнгө шаардлагатай. Энэ их зардал мөнгийг киноныхоо санхүүжилтийг та хаанаас авсан бэ? Нууц биш бол хитэн хөргөөр хамтран амьдрч кино маань бүтэж байгаа л. Ер нь бол их өндөр өртгөөр бүтсэн. Гэхдээ яг ер нь аливаа кино уран бүтээл хийхэд бол би нэг тийм юу хадгүй зүгээр ер нь өөрөө зохицуулаад хийдээ. А энэ удаад бол бас урд их шигэл хийх гээл явж исэн чинь таван богдийнхэн бас хамтарч ажиллах тухай яригадаад тэгээд таван богдийнхэн бас тодорхой хэмжээгээр бас манай кинод дэмжлэг үзүүлсэн. Тэгээд ер нь бол ерөнхийд нь өөрөө тэгэл зохицуулаад тэгээд одоо яах тийм ээ ямар хүний өмнөөс амьдэрч байгаа биш өөрийнхөө өмнөөс л амьдэрч байгаа чинь өөрөө л зохицуулна шүү дээ. Тэгэл яг хөө тэгэл унчул тэрлээч увцаангүйгээр цаашаа алхах нь шүү дээ. Тэр чинь амьдрал шүү дээ. Тийм биз дээ, тий? Энд нэг юм хэлэхэд манай хүрлээх. Одоо би 2 кинон дээр нь хамтарч ажилласан. Одоо 3 дахь нь болчихоо. Тэгээ продюсерын хувьд бол ерөөсөө бүх юм хийдэг, хэвгүй юу? Эсвэл машина барайл бид нэрээ чи үргэж өгөөл. Тэгээ баг үргэлжлэн гэж тустай бүр баг байхад Монголд бол ер нь ганцаараа л цэцэг төрлөөсөө ганцаархнаа тэгэл бүх юм хийнэ. Ерөөсөө гэрт орч нөгөө нэг юм болоо гадаа гарч ирэх болно гэдгийг л олдог, хэвгүй юу? Манай хүрлээх. Энэ асуултаас бас үүдэд хүрлээхэн хамтран амьдрагч кино бол таны 4 дахь дэлгэцийн бүтээл болж байна. Таны өмнө хийжсэн боолын гэрээ, гоёлын даашинз, тагнуулч ав зэрэг одоо уран бүтээлүүд бол үзэгчдийг байлдан дагуулсан тайзын дэлгэцийн маш одоо чадварлаг бүтээл болсон байна. Энэ нь таныг эргүүлээд маш чадварлаг продюсер гэдгийг харуулад байна л да. Тэгэхээр миний бодлоор одоо мэрэгжлийн жүжигчин хүн продюсер ажлыг бол илүү мэдрэмжтэй хийгээд амболо гэж бодод байна. Гэхдээ тэг мэдэхгүй одоо би яг өөрөө бол нэг тийм айхтар мэдрэмжтэй ч юм уу одоо их өндөр чадвартай хүн дэ биш байх зүгээр яг аливаа юм хийхдээ чин сэтгэлээсээ хийдэг нэгд хоёрт яг зүгээр ер нь ганц жүжигчин төдийгүй бас энэ салбар дотроо хөрвөх чадвар сайтай байх хэрэгтэй гэж би боддог. Тэгээд олон янзын баримтнаас бодсон. А жишээлбэл одоо надад найруулах тийм бас чанар байхгүй. Найруулагч хүн гэдэг бол одоо жишээ нь монтажчин дээр 24 цаг босохгүй сууж чадах чадвартай тийм ээ. Одоо энэ цэнгэлийг ойлуулдаг, инээлгдэг тэгх чадвартай ч юм уу тийм чадвар найруулагч хүнд байх хэрэгтэй. Надад бол байдгүй. Надад бол нэг газар удаан сууж чадахгүй, байнгын тийм холхиж гүйж хараасан тэгэл нэг юм ингэж нухаж хийхээсээ илүү ингэж давшилж хийсэн ч гэдэг ч юм уу тэр талаараа бол надад найруулагчийн тийм чанар байхгүй байх гэж удаад ер нь бол яг би энэ продюсер гэдэг ажил энэ аливаа юм төслийг удирдах энэ киноны ард гарах надад их гой санагддаг байхгүй тэгээ өөрийнхөө сонирхолтой юм хийгээл тэгэл явж байна. Альва уран бүтээл гэдэг бол ямар нэгэн санааг бол үзэгчдэд мессежийг илгээхийг зорж байдаг. Энэ киноноос хүмүүс үзээд одоо хамтран амьдрагч киног үзээд хүмүүс юуг ойлгосоо гэж хүсэж байна. Цэнгэлийн хувьд зохиолоо уншаад юуг ойлгож авсан бэ? Би бол зохиолоо уншаад хамгийн түрүүнд Монгол эмэгтэйгэр маш их бахархсан. Яа тэгэхээр Монгол эмэгтэй үнд ерөөсөө бүх төрлийн төвчээр байд юм байна. Ерөөсөө тэнтэй шантарна гэж байдг юм байна, буцна гэж байдг юм байна. Нэгэнт одоо амьдрал эхэлсэн л бол цаашаа урагшил. Ерөөсөө урагшлаад ингэж явдаг. Буцаад ухраа, тэ би боли би чадахгүй мэн гэдэг юм ерөөсөө Монгол эмэгтэй үнд байдгүй. Тэрнгэр бүр маш их бахархсан. А тэгээ хоёрдугаар гэх юм бол одоогийн өнөөгийн нийгэмд одоо манай Монгол залуучууд маань залуу гэр бүлүүд маань маш их одоо салж сарнж байна. Тэгээ тэндээс хүүхэд маш их өмчөрж байна, тэ. Одоо бүтэн ерөөсөө нийт бүтэн гэр бүл гэж байха болсон байна л да. Одоо ингэ харахад их цөөхөн. А тэгэхээр манай энэ кино бол ерөөсөө бүтэн гэр бүл, бүтэн аз жаргал гэж чухам юу юм бэ? Бүтэн байна гэдэг өөрөө ямар гоё юм бэ гэдгийг хүмүүст бас их эргээр мэдрүүлж өгсөн кино лөө гэж би бол ойлгож байна. Хөрлөх хавьд. Тэ, ерөнхийдөө бол цэнгэл гоотой санал нэг байна.
Тэгээд бүтэн гэр бүлийн аз жаргал. А энэ бүтэн гэр бүл энэ амьдралын нэг эмхтэн тухай өгүүлж байгаа шүү дээ. Тэгэл амьдралын нэгэн тодорхой цагаас аваад аз жаргалд очтол энэ хэсгийг бид нар инээдмийн хэлбрээр тэм хүнд эмгэнэлт хэлбрээр үзүүлсэн. Ер нь бол эмгэнэлт инээдмийн жанр. Дан одоо ийм амьдралын харыг одоо хар юм дунд ч гэсэн бас амьдралын гоё гэрэлгээгээ инээдэн байгаа гэдгийг бид нар олон өнгөөсээр харуулсан. Одоо энэ оролцсон жүжигчдийн одоо саставаас нь харахтал ойлгомжтой байх гэж би бодож байгаа. Тэгэл ер нь эцсийн эцэд бол хүний хамгийн чухал юм. Одоо энэ дээр бол кинон төгсгөл хэлж байгаа л да. Бидний амьдрал дэндүү их юм хэрэгтэй болохын алдар нэр, гоо сайхан, эд хөрөнгө, албан тушаал гэдэг бүх юм хэрэгтэй. Бид нар бүгдийг нь олж байна, бас алдаж байна. Гэхдээ л амьдралын эцсийн цэг бол бүтэн гэр бүлийн аз жаргал юм аа гэдгийг л хэлж байна гэж энэ кинонд өгүүлж байгаа юм л да. Тэгэл ер нь бол энэ бүтэн гэр бүлийг бид нар бас инээдтэй, хоржоотой, уйтгартай, гүнхэгтэй, нулимстай тэгжэл харуулахыг зорьлоо. Тэ болсон. За баярлалаа. Ингээ бидний ярилцах цаг өндөрлөж байна. Маргааш болох нийлэнд нь амжилт хүсье. Бид бас очиж үзнэ. За баярлалаа. За тэгээд маргаашнаас тэнгис өргөө соён бийн дэлгэцнээ уулзцгаая. Тэг үзэгчдээ бас урьж ийнэ. Өдөртөө бид Чингис хаан олон улсын нисэх буудлаар хөрөлцөн ирээд байна. За яг одоо Улаанбаатар хотод 13 цаг болсон байна. А бид тун удахгүй Монгол улсын соёлын төрөний ажилтан жүжигчин анхны мэг ухтах гэж байгаа юм. За учир нь түүний үед бол Чанас улд олон улсын кинонд дүрээ мөнхлөөд хөрөлцөн ирж байгаа юм. За үүнтэй холбогдуулан Монголын тайз дэлгэцийн мэрэгсэн жүжигчдийн холбооноос түүнийг ухтан авч түнд хүндэтгэл үзүүлэх үйл ажиллагааг зохион байгуулах гэж байна. Бид хэсэгэн хормын дараа жүжигчин анхнымтай та бүхнийг уулзах сэтгэлийг нь хөрөх болно. Ингээд Чанас улд киноны мэдээллийг эхлээд хөрвж байна. Тэнгэр тань бочаа. Мөнгө тэнгэр минь сүнсийн авралтаа багтааж хайрла. Хятадын алдарт зохиолч Зэн Рүнийн Чонс үл драманы сэдвлэн Wolf Totem кино хийгдэж нээлттэй хийжээ. Киног Франц хятадын уран бүтээлчд хамтран бүтээсэн бөгөөд найруулагч харин Францын найруулагч Жан-Жак Ано ажиллажээ. Киного 2008 оны Бээжингийн зуны олимпийн үеэр нээхийг хүсэж байсан байна. Гэсэн ч тэрбээр кино бүтээх төслөө 2000 онд эхлүүлж 2013 оноос эхлэн гол дүрийн жүжигчдээ шалгуулж эхэлсэн байна. Хятадын кино гүрв 38 сая долллараар санхүүжүүлж зураг авалтаа үр Монголд эхлүүлсэн бөгөөд кино 2D болон 3D хэлбэрээр гарч байгаа юм байна. Түүнчлэн Хятадын China Film Group болон Францын Mars Distribution кино компаниуд хамтран бүтээжээ. Wolf Totem киноны гол дүрүүдэд Хятадын жүжигчин Фэн Шаофин, Шандао нар тоглосон. Мөн 2012 онд эмэгтэй гол дүрд Монголоос сонгож шалгуулж явуулсан бөгөөд жүжигчин анх нэм шалгарч тоглосон. Тэгвэл киноны нээлт өчигдөр бүгд найрамдагтад ард улсын Бээжин хотно олжээ. Монголын тайз дэлгэцийн мэрэгжсэн жүжигчдийн холбоо гэж оны өмнө одоо бид тэр мэрэгжсэн жүжигчдээ уулзаж хуралдаж бас энэ талаараа ярьж одоо ийм холбоо байгуулах санал тавьсан. А энэний маань одоо гол санаачлагч нь бас манай анхны юм байгаа. Тэгээ анхны маань өнөөдөр дэлхийн хэмжээний кино болох энэ Чонн сүлд киноны нээлтээ хийгээд одоо буух гэж байна. Тэгээ манай холбооны гишүүд одоо ихэнх нь зүрх сэтгэлээрээ тийм ээ анхаагаа дэмжиж баяр хүргэж гэж тос авч байгаа юм аа. Энэ бол Монголын жүжигчдийн хувьд бол маш том үүд хаалга нэгж байгаа гэж хэлж болно. Манайхаас одоо маш олон жүжигчд гадны кинонуудад уран бүтээлүүд оролцсон байдаг. Хамгийн анхны жишээ бол Ардын жүжигч Хөдөлмөрийн Баатар, Гомсүрэнгуй маань, Кавказын кинонууд тийм ээ Кыргыз фильмээ одоо Кавказыхны хийсэн кино тогсон байх юм байлаа. Энээс хаш улбаалан одоо манай энэ уран бүтээлч жүжигчд маань энэ сайхан олон улсын уран бүтээлд ингэж оролцож байгаа маань одоо бид нэр урлагийн одоо киноны тайзны театрын одоо хэмжээнд ямар одоо алхамд хүрж байгаа нь бас илэрхий болж байгаа гэж ойлгож байна. Энэ утгаараа бид нэр анхнымаага өнөөдөр гэж бүгдээрээ баяртай тусах гэж байна да. Чанас үл киноны галсмагийн дүрт тоглосон. Тэгээд угаасаа зохиол маань ер нь нэг л гол эмхтэй дүртэй.
Тэгээд киноны зураг бол жил хагасын хугацаанд үргэлжилсэн. Ер нь бол киног бүтээхдээ 7 жил бэлдсэн байлээ. Тэгээд жүжигчтэй бараг жил гарын сонгоод тэгээд бид нар хятад жил хагас зураг ахуулаад дуусгаад тэгээд өчигдрэл одоо яг ажлынхаа үр дүнг үзэл ирж байна. Техник технологи хамтран ажиллаж байгаа одоо баг бүрэлдэхүүнээ бий болгож байгааг энэ тал дээр бол арай ондоо л доо. Тэгээд олон хүний бүрэлдэхүүнтэй манайхаг бодох юм бол одоо жишээ нь 500 хүний бүрэлдэхүүнтэй саяны кино бол хийгдэж байгаа. Тэгээд одоо туслах ажилчид найруулагч юм баг тэгээд ингээд бусад багууд ингээд 500 хүн болж байгаа аахгүй. Тэгээд манайх бол яг тэ одоо тэр олон хүнийг ажилуулхад мөнгө гэдэг юм одоо маш их шаарддагдаа шүү дээ. Тэгээд бид нар бол одоо боломж хоёроор өөрсдийнхөө боломжоор л уран бүтээлээ хийж байгаа. Гэхдээ яг уран бүтээлчдийнхээ хувьд, найруулагчдийнхээ хувьд, жүжигчдийнхээ хувьд бол ямар ч ялгаа байхгүй. Бараг манайх илүү гэж би боддог. Хэлний бэлтгэл бэ, бараг 4 сар хэтэд хэлний бэлтгэл хийсэн. Тэгэл дараа нь бие хүчний бэлтгэлгээ тэгэл одоо зохиолтойгоо танилцах, найруулагчтайгаа уулзах гэл тэгэл одоо киноны ажил ерөөсө барагдахгүй. Тэгэд энэ бараг жил гаран бэлтгэл хийсэн. Эгэлт телевизийн сурвалжлах групп Чингис хаан олон улсын эсэх буудлын гэрээс та бүхэндээ мэдээлэл хүргэлээ. Шоу Entertainment мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Эсвэл тэргийн тавтай морил үзэгчтэй за танд бүхэнд өргөжлүүлэн гадаад урлагсэл ертөнцийн мэдээлэлээс хөргий. За миний ард бол жүжигчин Джонни Деп болон түүний одоо найз бүсгүй жүжигчин Эмбер Херт бол харагдаж байна. За хосууд бол хувийн арал дээр хурмаасан талаар халбын осны их сурвалжууд бол мэдээлж байна. Ингээд үзэгч та бүхэнд энэ хүн мэдээллийн дэлгэрэн хүргэе. Johnny Depp is named a beach on his property. Тэрээр 45 акар газрыг хамардаг Bahamas хэмээх энэхүү хувийн арлаа 2004 онд эргүүлэн худалдаж авсан билээ. Хосууд хамтдаа маш ядаж жаргалтай байгаа бөгөөд тэдний хайр халуух нараа байгаа нь их байсныг их сурвалжууд мэдээлжээ. Тэд 2010 онд The Room дээр киноны зураг авалтын үеэр танилцсан бөгөөд 2012 оноос хойш болж эхэлсэн байна. Энэ бол 28 настай Хэрдийн хувьд анхны гэрлэлт бол 51 настай жүжигчин Johnny Depp-ийн хувьд хоёр дахь гэрлэлт юм аа. Үзэсгэлэнт жүжигчин бүсгүй хамгийн сүлд зурагчин Тасиагоны ээтэй 4 жилийн турш болж байсан бол Карибын тэнгисийн дээрэмчин Алис гайхамшигт орон зэрэг кинонуудаар алдартай жүжигчин Johnny Depp 1983 онд мэрэгжлийн нүр бодогч Лори эн Алисын тоглож байсан боловч 2 жилийн дараа салсан билээ. Түүнчлэн тэрээр Францын дуучин жүжигчин Ванесса Парадистэй 14 жилийн турш хамтран амьдарсны эцэст 2012 оны 6 сард салсан. Тэд Лили Роуз хэмээх 15 настай 12 настай Джек хэмээх хүүтэй юм аа. Харин хамгийн ихээр хүмүүсийг гайхшруулж байгаа зүйл нь Johnny Depp 14 жилийн турш хамт амьдарсан найз бүсгүйтэйг альбан ёсоор хурмаа хийгээгүй боловч 2 жил үргэлжсэн найз бүсгүй Эмбертэйгээ гэрлэх гэж байгаа явдал юм аа. Is the reason Johnny and Vanessa Paradis split after 14 years together and 2 kids. But from the looks of things, the paranoia star isn't letting a little Flexman буюу хар хүн киногоор нь үзэгч та бүхний сайн мэдэх Hollywood-ийн нэрч жүжигчин Natalie Portman 2010 онд Christian Dior брэндийн шинэ үр царайгаар тодорсон. За тэрээр энэ цагаас хойш тус брэндийн гол сайхны бүтээгдэхүүний олон зар сурчлагаан тоглосон юм. За харин тэрээр саяхан брэндийн одоо тус брэндийн Miss Dior сүрчигний шинэ реклам болох богино хэмжээний кино тоглолжээ. Ингээд та бүхэндээ энэхүү сурчлагыг сонирхуулъя. Your flowers, madam. It's Miss, actually. Oh, very well, madame. I'm ready. I'm proud of you. Yeah.
Нефт тоочин Бионси хүмүүс тоол хүмсэндээ цагаан хоол түлхүү хэрэглэж байхаг урайлжээ. Тэрээр өөрийн хувийн дасгалжуулагч Марко Боржестой хамтран энэхүү урайлгын хүрээнд цагаан хоолны үхрэглэлийн үйлчлэгийг хийхээр болсон байна. Алдартуучин Бионси нөхөр Джейсигийн хамт 2013 онд 3-7 оны туршид хооллох буруу зуршлаа өөрчлөх зорилттой 22 өдрийн цагаан хоолын дэглэмийг хэрэгжүүлсэн билээ. Тэрээр үүнээс хойш амьтны гаралтай хоол хүнс, сүүний төрлийн бүтээгдэхүүнээс татгалзаж цагаан хоолтон болсон байна. Тиймээс тэрээр цагаан хоолны эмч, физиологийн дасгалжуулагч Марко Порчестой хамтран цагаан хоолны дэглэмийн хүрээнд хүргэлтийн үйлчлэг хийхээр болжээ. Энэхүү хүргэлтийн үйлчлэгээр тэд хүмүүс зөв зөвтэй хооллох нь ямар ач тустай талаар илүү мэдээлэл өгч, тэднийг амьдралаа хэрэгжүүлэхэд нь туслах зорж байгаа гинэ. Бионси өөрийн шин туршлагын талаар хийсэн мэдээллийн үеэр би Маркотой хамт энэ сорилтыг хийх болсондоо үнэхээр их баяртай байна. Тэр бол миний мэдих хамгийн эрч хүчтэй хүн. Бидний хийж байгаа бүх зүйл түүний эрүүл амьдралын хэм маягийг хэрэгжүүлэх шийдвэртэй холбоотой. Марко хүмүүсийг эрүүл зөв хооллоход урайлах хөтөлбөрийг анх санал болгосон юм а. Та бүхэн туршаад үзээрэй. Хэрвээ би үүнийг хийж чадвал та бүхэн ч гэсэн хийж чадна гэжээ. Энэхүү үйлчлэгээрээ тус бүр 10-17 долларын үнэтэй 3 төрлийн хоолны дэглэмийг санал болгох бөгөөд үйлчлүүлэгчдэд 22 өдрийн туршид эрүүл зөв хооллох боломжийг олгож байгаа юм байна. Тэрээр нөхөр Джейсигийн хамтар энэхүү дэглэмийг барьснаас хойш энэ арга хэмжээг зохион байгуулахар шийджээ. Бионсигийн хийсэн мэдээлэлээс өмнө Боржес энэ нь сайтад өгсөн ярилцлаганд олонний танилцуулгад хэрхэн хоолдох талаар ярьсан байна. Тэрээр бид өөрсдийнхөө төлөө хийж чадах хамгийн сайн зүйл бол амьтны гаралтай бүтээгдэхүүнээс альбуулах татгалзаж, урамлын гаралтай хоол хүнсийг түлхүү хэрэглэх юм гэжээ. Уугар бидний бэлтгэсэн мэдээлэл өндөрлөж байна. За өнөөдөр хөтлөгч Билгүн студид ажиллалаа. Та бүхэн тэгээ маргаашийнхаа дугаараар илүү олон сонирхолтой мэдээлэл оруулах болно. Баяртай зүгтэй. We'll be right back.